Санаж явах жижиг талах. Энэ та юу? 100 жилийн өмнөх та юу? Ээ, суу. Ноён талхаа тантай хамт зурган дээр байгаа хөгшин хүн хий. Энэ хотод чи багтаж ингэхгүй. Тийм ээ, бид арай гэж багтаж байна. Явж үз бүргэр минь. Шериф ээ, энэ тэнгүүдэд шоронгийн өрөө бэлт. Яаж чадаж юу нэ чи? Гараа өргөх дутуу болсон зуурмаг минь. Энэ хот аюулгүй боллоо. Гэмбургер, гэмбургер! Бүргэр тайцан дээр ямар мундаг юм бэ? Дараа чин хоёр дахь дуу. Хэмбэ? Гүй чи чин хэмбэ? Сайн уу ирэх мэ? Намайг талах гэдэг арын жүжигч нь л дээ. Айлгч юм да. Чи яах гэсэн юм? Би тань шиг жүжигч болж чадах болов? Жүжиглэхээ? Үгүй ээ. Ноён гамбургер бол завгүй хүн. Ямар ч ирээд үгүй хүүхдүүдийг сургаж явах цаг зав хаана байна? Зүгээр дээ. Хүүхдүүдийн мөрөөдөлд урам хайрлах хэрэгтэй. Юу чаддгийг чинь харъя. Баярлалаа. Маш баярлалаа. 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 Чамаас өшөөг авах гээд хүлээж байлаа. Биш нөгөө хот хангалттай том би байцаа. Үгүй ээ. Хангалттай том биш бай. Йога хийгээд байгаа ма. Чамд авах юм алга. Хайрын цагийн минь өрөх гэж миний хувцсны өрөөнд орж ирээ юу? Зөвлөгөө өгье. Жүжиг хэл биш бол өөр юу ч байсан хийж бол. Хатарчглаа. Яадаг үлээ. Хоцош. Бас яава. Холестерист та бертэгүү биз? Үгүй зүгээр. Наин амт талхаа. Таны гэмтээч гэсэн үү? Миний бугуй гэмтчих шиг боллоо. Өнөөдөр ажиллаж чадахгүй юм шиг байна. Ажиллаж чадахгүй? Байна уу? Стилист хэрэгтэй байна. Яг одоо яаралтай туслаач тий. Хинч байхгүй. Чи чамаас л болж байгаа юм. Гэхдээ харин цагийг минь үгээ зогсохгүй. Одоо жүжгийг минь нураага тайчхалаа. Сайн дурын театрын үнцэнийг мэддэггүй мө? Намайг уучлаарай ирэх мэ. Йоо, тийм ээ. Ийм гараг зөвхөн сонгогдсон нэгэнд л заяадаг юм. Энэ хүүд стилист болох боломж олгоод үзэх үү? Йоо, үгүй ээ. Яг гэж эсвэл чинь ч мэдэхгүй байхад. Энэ бол авиасгүй тэнэг амтан байцаарэ. Энэ хүү хэдэн зуун жил хэнтэй заяагаа гүсчний ур чадвартай. Хайч барихад яг тохирсон гартай. Алганых нь хээ амжилтын ихтгэж байгаа юм. Гарын дээрх толбон хүртэл хайчны ордны хэлбэр тавина. Энэ чиний хувь тавилан. Үгүй ирэх мэ. Надад анхны мэдгэдэхгүй ч гар өвдөж байна. Ахиж хайч барь чадахгүй боллоо. Намайг орлох хүн байхгүй болохоор энэ театрын жүжиг ингээд өнгөрлөө. Тасбараа хуулаад авчихсан тэр олон хөөргийн хүмүүсийг бодооч те. За за би туслая. Би туслах юм уу? Гэхдээ надад зааж өгөр юу хийхээ мэдэхгүй. Битгий аа хүү минь. Энэ мулгуу амтан миний үс нүур бодолтыг хийх юм уу? Надаа яах вэ? Өөр сонголт үлдээгүй юм шиг байна да. Хөгшин толгоо, бүдлгүй твэл та хариуцлаг нь хүлээгээрэй. Надад итгэж болно. Чи яллаа. Харин чадахгүй бол. Амлчихыг энэ хотод ахиж хэзээч ажиллахгүй гэж мэдээрэй. Хөөг тавлангаа хүлээж ав хүү минь. Хүү. Улаан лалаг тусч эхлэе. Яах гэж? Хэр сайн байх бол гэдэг л сонирм байна. Хөөх, бяслаг зүсч эхлэе. Хөөй, гахаа мах чараад гал гарвал яан? Байц, ажлын хийлгэ. Утс юм байгаа бах.
Юу хийх ёстойгоо мартчихаагүй байгаа та тийм ээ. Өдрийн цай бэлдээд байгаа юм шүү. Хөөе, яах гэж байна? Юу хийчих вэ? Энэ хэтэрнэ. Хайхалтай юм аа. Одоо бол гахаа амх улаалал бислэгтэй бүргэр болчлоо. Тийм ээ, миний зөв гэж мэдсэн юм. Муу уу явяас тийм гэж зүжгэлж чаддгүй ч гэсэн намайг их сайхан харагдуулж чадлаа. Юу хийж байгаагаа мэдтгэл юм байна. Энийг мэрэгжил болгомоор юм байна. Энэ хот аюулгүй. Гамбургер өнгөсөж гоё болжээ. Гахалтай харагдаж байна. Санал нэг байна. Залуу хүмүүс би чамайг ажилд оруулж өгөх үү? Тийм ээ, дуртай зүйлээ орхино гэдэг хэцүү. Гэхдээ авьяасаа нээхэн чухал. Чам давьяас байна. Тийм ээ, маш их баярлалаа. Хой, шал цэвэрлээд гэхдээ бахир байна. Тэгэлгүй яах вэ? Одоохон цэвэрлээд өгөө. Би хайлтарч унах шахалаа байна. Уучлаарай хатагтаа, арчаад өгөө. Ноён амт талах. Өнөөдрийн намайг бүтээсэн ажтан юм шүү дээ. Ноён талах, Франц талах хоёр, нэгдүгээр хэсэг. Ой, багет. Оро, нөгөө чипс үү? Тийм ээ. Сайн явж ирсэн биз дээ. Яах гэж дуулсан юм? Талах гэдэг эрэгтэйг таних уу? Талха? Баяр хүргэе. Таван жил дараалан шилдгэр тодорсон нууцаасаа хуваалцахгүй юу? Оо, нууц гэхэр юм үнэндээ байхгүй. Цугаарлыг үйлчлүүлэгчийн сэтгэлийг хардаг нүдний л ач шүү. Нэр нь бүтээлч бөгөөд сууц тарих. Мөн эч хэдийг бүтээдэг 10 хуруу. Ийм л нууц байгаа гэх үү дээ. Та үнэхээр даг юм аа. Өнөөдрийнхөө ярилцлагыг ингэж өндөрлөе ирэх нэ. Энэ залуу ноёнтон юу хийдгийг? Суу байнгал юм унгаадаг хамгийн сайн чаддаг зүйл нь. Тэр би юу гэж хэллээ? За. Тэнт байгаа залуу хатагтай юу хийдэг вэ? Шоко манай кас. Таанч дандаа интернет дэлгүүр хийдэг би дог даргалтаа. За. Тэгвэл ажилчтайгаа хамт зураг авах болох уу? Тэг шаардлагагүй. Нэг л ажилчин хэрэгтэй. Би энэ үсчний газрын эзэн шүү дээ. Ой, талха. Ха. Энэ чипсийг тай. Чи яах гэж ирсэн юм? Би зөв сонссноо. Чи энэ хотын шилдэгэн гэсэн үү? Энэ эдгүр чиглээ. Чи юм уу? Ха. Талх өөрийгөө шилдэгэн гэдэг. Ягтээ бүрч мундаг үсчин байгаа. Францын үсчний академиэс ирсэн ноён багет. Хөөе, энэ уулзлуугүй удажээ. Намайг таньж байна уу? Парисын бүх үсчний газрыг ялж чадсан. Тимээс бараг дэлхийн шилдэгнэ гэсэн үг. Энэ хатсан хөгш талханаас хамаагүй илүү. Багет гинэ? Сонсож байгаагүй юм байна. Хий юм боло. Хөөх, та гайхалтай нэр төртэй юм аа.
гэртээ байгаа үзэгчдэд зориулаад үс засаж үзүүлэх үү? Үгүй шүү. Ноён багэт завгүй. Тэгж байх зав байхгүй. Аа? Ариун бэслэг минь би ийм хөөрхөн байж үзээгүй. Зүгээр л гайхамшиг ирхмээ. Ямар санагдав та? Дэлхийн шилдгээс ганц хоёр юм сураад авахгүй мө? Юусоо инги тэмцэн зохиоход хин нь хотын шилдэг үс чинь бэ гэдгийг бүрэн бүсэн шийдвэл яаж? Тийм ээ. Үзэгчдэд шоу тэмцээн таалагдна. Яг одоо эхлэе. Бичж иглээрэй. Манай савг шоу хэн тарина да. Ноён талхаа та эхлэхэд бэлэн үү? Тэр үс чинь үнэхээр чадварлаг юм шиг харагдсан. Боилж үз. Ядах юмгүй. Тэгээд ч олон жилийн өмнө би ялж байсан юм шүү. Өчигдөрх юм шиг л тод санаж байна. Буцаа тавта нөрл ирэх. Сайн уу? Чалааг нэг зочинтой танилцуулъя багата. Сайн уу? Талх өнөөдрөөс эхэлж манайд шав орж байгаа юм. Сайн хамтаарай. Танилцах таатай байна. Ой, сайн уу? Намаг уучлаарай. Болгоомжтой жаалаа. Йо. Наа. А, уггүй байлгүй дээ. А, дэндүү хөөр юм а баярлаа. Гайхалтай. Дэндүү гайхалтай. Одоо миний тэтгэвртэй гарах цаг болжээ. Та хоёрын нэг нь өнөөдөр энэ газрыг өвлж явна. Өрсөлдөд ялсан энэ дэлгүүрийн эзэн болно. Энэ хүүхэд чадвартай ч гэсэн энд ажиллаад 2 сар л болж байгаа. 10 гаруй жилийн ур чадварыг минь яасан ч хөөцөхгүй. Гайхамшигтай сайн байна талхаа. Миний өмнө нь харж байгаагүй ур чадварыг харууллаа. Шав нь арахгүй багшигаа давж чадлаа шүү. Багэта. Энд дэрхэс өмнө хамгийн сүлд тэгж ил уулсан та. Митхиа, багэтиг өмнө нь ялсан шиг өнөөдөр бас ялна. Бид эргээд ирлээ. Хоёр үсчний ширүүн тулаан одоо эхлэх гэж байна. Өгөгдсөн хугацаанд хамгийн гой үсний засалт хийсэн үсчин ялагч болно. Бэлнүү? Эхлэе. Эхлээд цайгаа ууж дуусгаадахь. Байтар, сая юу болов? Хитрхийн хурдан болохоор харж амжсангүй. Бас янзын гой болж. Манай ялагч татарчих шиг боллоо. Шилдэг үсчнэр багэд. Тэгэхээр танд үзэгчдэд хандаж хэлэх үг байна. Талхаа, чи олон жилийн өмнөхөөс огтхон ч хөөрчлөгдөөгүй байна. Өрөвдөлтөө юм аа. Чи юу? Сайн уу хүмүүсээ? Ноён багэд талхаар үсээ засуулмаар байвал чипс үсчний газар терээрээ. Талх үсчний газраас хамаагүй хурдан бас хамаагүй илүү. Багэд. Багэд. Багэт! Багэт! Хоо! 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 Гай! Мэ, та зүгээр үү? Битгий гутарда зургт үзээ тайвширцгаая. Хоо! Талх үе өнгөрөөс. Тийм ээ, бас ихэрхүү. Хатад шүүгэн тарж байгаа чипсны үс чинь сууд үс чин байгаад ажиллаж байна. Өөр юм үү? Зуухан дорсон бэзхэн зуурмаг байхаас хойш багэт уухгүй хичээсэн юм. Шаргуу хөдлөмөрийнхөө хүчээр 10 дахин ур чадвартай болсон. Намайг зүгээр орхи. Бүгдээрээ яг одоо гарцгаа. Ноён талхаа, гой, хаалга онгоолог, өрхмээ, өрхмээ. Талх, Франц талх 2, 2 дугаар хэсэг. Хүлээж тэсэхгүй нэ. Яста,
Энэ үс чинь нилийн дээр ноён талхыг ялсан гэлүү? Парис дангийнхаа шалдаг сурагч нь байсан гэсэн. Багэд ирснээс хойш бүгд чипсний үсчний газар цугладаг болсон. Сайхан болжээ. Танд үнэхээр Парисийнхээ маяг байна. Одоо мөнгө төлнө. Таны тооцоо. Хоёр мянган? Ямар үнэтэй юм бэ? Яаж чаддаг байна? Болж үз. Орж ирэхдээ үнийн тарифаа харахгүй яасын. Өнгөрсөн 7 хоногийн үнээс 10 дахин нэмэгдчихсэн байж дээ. Ха, мөнгө төлж чадахгүй битгий ирж вэ. Ирэхгүй гээд яах болж байна? Хотод өөр үс чинь байхгүй юм чинь. Тэр миний асуудал биш. Мөнгө төл үгүй бол гар. Хотод өөр үс чинь байхгүй гэдэг нэг зэрвэж үнэ зоргоороо нэмэх юм а? Нааша ороорой. Бас л уу? Тэнгэр минь, чи ер нь хитэн тавг хаглах гэсэн юм бай. Манайх гэрээх газар шиг харагдаад байна уу? Чи халагдлаа! Бас л халагдчихлаа. Байдгал 3 дахь өдөр. Ноён талхны үсчний газар шиг ажил хаанч байхгүй юм да. Шоко ноён талх 2 юу хийж байгаа болов? Мөрөөдөл бийлүүлэн Бэкерилендэд 5 тамирал. Эч хэдийн өдрийг өнгөрүүлээрэй. 5 тамирал мөрөөдөл бийлнэ. Шоко! Шоко! Зайлан хайцуда муха гэж сүү уулзаг удаж. Тоглоомын паркад ажиллаж байгаа мó гоё юм а. Тийм ээ, эч хэдийн газар. Чи яаж байна та? Би юу? Би таконы газарт ажил хийсэн. Аанч халагдчихсан. Гэхдээ энэ ажил хөгжилтэй байх та. Өөрөөдөл бийлүүлдэг Бэкерилендэд 5 тамирал. Намаг өдөр чинь халуун наран зогсоодог. Амралт байхгүй. Нүүр ам түлэгдэж байна. Талал сар байгаад гар өвддөг. Бас хүүхдүүд аимшигтай. Бус тарвал дайчгүй шүү. Ээ, талгаа жахтнаа дээ. Зүгээр дээ. Бус тасуулахгүй нэ. Мөнгө хөрөхгүй шүү дээ. Гэхдээ үсээ засуулмаар байна шүү дээ. Өмнөхийн үнэртэй дээ. Юу болсон юм бол? Миний сонсноор чипсний үсчний газар үнэ 10 дахин нэмсэн гэсэн. Бидний ганцаараа ноёлох гэж байгаа. Одоо бүгд үсээ засуулах мөнгөгүй болсон. Хаймар юм аа. Ноён талх энэний учрыг олондоо. Ерөөсөө хоёулаа ноён талхыг олоод буцааж авчирээ. Зөв шүү. Хогийн цэгний тэр хавьд явж гисэн байхаа. Хогийн цэгэ? Тэр чинь хотын муухай газар үсттэй. Хой, тэнмэл талха. Тэнмэл талх. Хой, үсчэно. Тэнмэл талх, тэнмэл талх. Хатахан байцгаа. Хүмүүжлгүй хөөхтүүд, энэ чинь муухай зан шүү. Өө, буруу бичсэн сүү. Өө. Өө, ямар амар юм бэ? Эрхмээ. Ноён талхаа, та ингэж амьдрах ёсгүй штэ. Чипсний үсчний хүний нэмсэн одоо иргэд очих газаргүй болчиход байна. Та талхны мохлох хотод буцаж очих хэрэгтэй байна эрхмээ. Тэр чипсийг хөөж явуулъя. Та хоёрын таньдаг байсан талхны хугацаа нь дууссаа. Айлвээ. Ой, чи үсчний газар та байсан байхаа. Тэр цаг өнгөрсөн. Чи санахгүй байх л да. Олон жилийн өмнө би бийц засах газар хайж явсан юм. Бийц засах газар байна уу гэж асуухдээ үсчнэр орсон. Бохир заваан дээр нь мөнгөхгүй байсан ч тэр залуу намайг цоошин болгоод гаргасан. Тэр өдөр үсчингээс гарахад сэтгэл ямар сайхан байсныг санаж үл. Чи энэ хогийн цэг дээр байх ёсгүй. Буцаад яв. Энэ хоёр хизээ явах юм болов? Ганцхан ундаа захиалсан. Ноён талхыг яаж буцаад эргэж ятгах вэ? Тэм нарийн бавыг ятгах чадахгүй. Та хоёр талх үсчний газарт ажилладаг байсан уу? Тэр мөн байна. Ноён талха. Ноён талха,
Би хоёр тантай уулзахыг хүсдэг нэг хүнтэй таарсан. Айхаад л биш шүү. Би хэзээч буцаж явахгүй. Миний бодлыг өөрчилж чадахгүй. Намааг таньж байна уу ирхэмээ? Энэ чи юу? Манай эхнэр хүү хоёртой танилц. Бид таны тухай их сонссоо ирхэмээ. Энэ нөгөө Баатар уу? Тийм ээ. Аавынх нь чамд ярьж өгсөн гайхалтай үсчин байгаа юм. Хэдий таны засаж өгсөн үс утаан тогтоогүй ч гэсэн надад хэрэгтэй байсан өөртөө итгэх итгэлийг өгсөн. Ноён Талхаа та мэдхгүй л баг. Гэхдээ маш их тос үргэсэн. Сайн уу? Миний хүү сургуульд ирэх сайн байна. Би энэ үсчин ах шиг үсчин болмаар байна. Өнөөдөр би талхны мөхөр кинонаад би шилдэг жүжигчдийн шагналыг үзсэн. Та байгаагүй би чадахгүй байсан. Би шарангийн хамгийн хөөрхөн юм. Би үсээ засуулъя. Угаарлаач тээ. Би сарын дараа гэрлэн бүгд танилаач шүү. Хөрмийн үс засалт эмнэхийч үхв. Тийм ээ. Та энэ хотын иргэдэд химжээшгүй их тусал сан ирхмээ. Бас миний осон нэг зүйл хэрэг болж магадгүй. Хөөй, тинмэл талах байна. Тинмэл талах, тинмэл талах. Тэнгэр минь сая харсан уу? Энэ хайч чаахан хэрэггүй болчихож, хийх ажил их байна. Суу, шоко, явцгай. Тиймэ. Хайч барьж угаа гар шиг юм маш хурц байх учиртай. Уцалж угаа илсэн чихэр хамгийн төгс мэдрэмжийг олох чинхэн сургалт болдог. Хамгийн мэдрэмжийн гарал сая сая илсэн чихрээс өвөрмөц нэгийг олж чадна. Шилдэг үс чин хараа сайтай байх ёстой. Нүдээ цавчхан сунтал, сунтал. Та хожлоо, та хожлоо. Үс засахад тамир тэнхээ шаардна. Миний бие төгс байх ёстой. Ирхмээ тоггүй юу? Хэзээч болох. Эсхэгчтэй гурил хөөдөг шиг би ялан дийлэх ёстой. 501, 502, 503, 504, 505, 506. Хөөх, хамгийн олон удаа хийлээ. Хамгийн агуу юм байна. Талх, Франц талх 2, 3 дугаар хэсэг. Шуурхай мэдээ, бүсчдийн тулаа бүхий нүшээрэй. Алдаж болохгүй шүү. Өрсөл дэхнээ, насан туршийн тулаа маргааш шийдэгдэн. Үс чинь биш, хоёр мэрэгжлнүүдийн сэтгэлийг сонсгоё. Энэ тулаанд багет давуу талтай байгаа. Талхыг хуучных, шарсан талх шүү дээ. Чамаас их юм мэдтгийм шүү. Эртээд анхаарал алдсан. Энэ удаа цаавал ялна. Байгээд илүү олон жил бэлтгэгдсэн. Байгээд чи зүгээр л урт талах. Хөөй, ноён талах багэдтэй дахиад өрсөлдөж байгаа юм байна. Ноён талах нэг сайн хашраагаад өгөөсэй. Үсээ засуудалгүй хэдэн сар боллоо. Чипс юм үнийг дийлэхгүй байна. Бие чисэн адилхан талах үсчний газар хурдхан нээгдээсэй. Урам өгцгөөй. Бүгдээрээ дэмжиж байгаагаа харуулъя. Яг үнэ явахгүй. Хайта талхтай талхнууда. Ноён талх, багет 2-ын өнөө оройны тулааныг хайлуулж гэж байна. Эх чиг урт талх биш юм шүү. Нууцлаг элит шинээрэлсэн өсөлтөгч багет. Үндэсний жигүүрийн нөгөө бүлэн гаас сонгодог хөрш бол бүтээх хүн хайр талх. Өөний шилдэг тулаан. Зөвхөн нэг нь энэ цагийн шилдэг үсчин болно. Гүрвийн сэдэв хурда. Орчин цагийн бизнес шуурхай байх ёстой. Өрсөлдөгчд маань хоорондоо мөнгө цагтай уралдана. Хамгийн түрүүнд тавуулангын засаж дууссан өрсөлдөгч ялна. Ноён талха үзүүлээдэг. Хм хм. Юу хэн байх вэ? Санаа зовлдоггүй.
Нэгдүгээр үе. Эхлээ. Тэр яаж энийг хийчвэ? Гайхалтай. Нэгдүгээр үе ялагч. Ихнийг давсан. Энэ цэн биш ирэн өсөлтөр шийдсэн юм зүгтэй. Яаж чад байгаа мэ? А татсан талхандаа хожигдох гээд байгаа мó. Хоёрдугаар үе. Хоёрдугаар үеийн сэдв бол таартыг дүүргэх. Энэ үед багаараа ажиллах ёстой. Ялыг ивэл багийнхантайгаа хамтран ажиллах хэрэгтэй. Хоёрдугаар үе эхлэв. Үтээгэн тв. Мичээ мэн толгой. Лэп, анга усуус маваад өг. Таргаа загнаж болохгүй юм шүү. Тэр надад хамаагүй. Та бид ядмаргүй байна уу? Ай багэт өөрийг их юмд болчих юм аа. Байд вэ хурдлаач те хожигдлоо. За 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 миний хурдлыг энэ чиг үйлсэхгүй. Цаг алгаа. Нааша шидчих хөвдөн шидэх юм уу? Мэ. Яа чухал бэ? Яасан? Чи өөрөө шидгээв үстэй. Бүгд нь гээгүй толгоёо ажилуулаад арч ав шалаг үйлчил би буруугүй. Цаг дууслаа. Айхал та ажиллагаа. Энэ үеийн ялагчаар Ахмад баян болно. Ахад ганц л ялахад болно. Ингээд өнөө оройны сүүлчийн шатны тэмцээнд бэлдэе. Сүүлчийн шатнд үсчний жинхэнэ ур чадвараа гаргах ёстой. Арцгаа. Өрмийн бялууны чимэглэл. Энэ үед бүхүүчээ дайчлах ёстой шүү. Урд багийн ажилгаа мэдрэмж шаардна. За гүйцээ, чухал үе ирлээ. Тэмцээнэ эхлүүлье. Яаж чимгэлгээ болоод тох вэ? Тэр асуудалгүй. Сайн үсний газар болгонд өргөж чад хэмтэж байдаг юм. Чамаа гөрөөр явж өгнө гэж хэлэх байсна. Оо, игээд байгаа болсон. Энийг чи хурдлуулж болдгоо мө? Аюулгүй байдлыг бодох ёстой. Бүрч мунга болж хаж. Багата яасан бэ? Яагаад дуусахгүй байгаа бэ? Хурдлаач те. Ноён талхтун айхалтай төгсгөлийг харууллаа. Ноён багэт ч бас нэг юм хийж байна. Ингэж балрах гэж талхаа тийм амар ялахгүй шүү. Эй, тэнгэр минь юу болчих вэ? Талх тамир тэнхээгүй болсон болов уу та? Хурдлж үз, одоо л боловч шүү. Наадах чинь өнгөрсөн. Яаж хийх юм бэ? Цаг нь дууслаа штеп. Үгүй. Босооч, босох ёстой юм ээ. Агатиг ядаа усчмын газар алгаад нэгэрээ. Ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх. Ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх, ноён талх. Oh!
Тэр яах вэ? Үзэсгэлэнтэй юм аа. Тааж явлаа ноён толгой. Чадлаа штэ. Хай хөстэй. Адны бялуу жинхэнэ урлагийн бүтээл болжээ. Ялаг чиг зарлый. Ноён толгой. Бацаж ярсан. Бидний тэмцээн үнэхээр гоё болсон. Ох, жимс минь гэж зүгээр л хөөрхөн байна. Та аргагүй л дэлхийн шилдэг юм аа. Та их ийлдэг юм аа хатагтай. Их гоё газар байна. Нээдтэй дэлхий удаж байгаа. Нүсэр том хуучны эсвэлээр засаад өгөөрэй. Олон жил болж байна да. Надад танай өсчин үнэхээр их таалагдж байна. Найз удаа энэ өсчний газрыг эхэлж өгнө. Яасан сайн хэрэг вэ хатагтай.